Намайг Зэсэрнэ гэдэг. За, хаан цардын 28 дугаар сургууль сурдаг. тэгэхээр анги. 2 дугаар анги. За, өнөөдөр нэг хичээл багш нь нэг хичээл орлоо штэ. Юу заав? Багш өө ингээд нөгөө ингээд ногоон гэрэл яагаад тэгээд дүрм гээ зааж өгсөн багш. Чи юу ярьсан байгаа юм? Би Монгол улсын далбайгаа уншсан. За, далбааны талаар мэдэх үү? Одоо яг багш одоо дээр зааж байгаа. За, юу хийсэн? Багш ингээд энэ цэнхэрэн тэнгэр гээд шаран алт гээд багш тэгсэн. Соём гэдэг жинээ. Аха. Сонь болт. За, тэгээ ямар бэлэгдэлтэй ангийнх нь юу гэж юм? Ангийнхан юу сонсоод багшийг ойлгол хийж байгаа. Ойлгол гэж байгаа. А, Монгол улсын нөгөө далбайгаа зураад тэгээд багштай өгсөн. Тэгэхэд гоёсан. Багш гоё гэрийн дал хүргэсэн. Та өглөө болгон тэгвэл гоё төрийнхэн дуулалыг дуулж хичээл эхлэлтэй байна тий? Чи ямар гоё дээл өмссөн? Яагаад өнөөдөр ийм дээл өмссөн? Өнөөдөр нөгөө тусгаар тогтлын Баяр болох гэж байгаа. баяр болох гээд тийм. Ангийнхан чинь зөндөө бүгдээрээ дээл өмсчихсэн байна. Тийм. Зөндөө Дээл өмсөх дуртай юу? дуртай. Дээл юм хин авч гисэн юм? Ээж маань За, тэгсэн чинь багш нь өөр юу зааж ийн? Өөр дүрм журам гэ зааж ийн. Тэр нөө 9 хөл цагаан тугийг бас зааж ийн үү? зааж байгаа. Чи 9 хөл цагаан туг харсан уу? Лекцэн дээр харсан. А ер нь чи хаана харж исэн бэ? Би юу харж байгааг Харж байгаагүй юу тий? А төрийн дуулалаа мэдэх үү? мэднэ. Дууш үуч чадах уу? Чадна. За. Дархан манай тусгаар улас даяа Монголын ариун голоо далай ихтэй цэнгийг өрлээ дандаа ихчээж өөрчнөө. За, амжилт хүсье. Сайн сураарай. Баярлалаа.